Хэн бүхэн эрүүл шимтэй сайн бүхнийг хүнсэндээ хэрэглэх нь эрүүл байхын үндэс. Иймээс гарал үүсэл тодорхой эрүүл ахуйн чанарын стандарт шаардлага хангасан хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх нь чухал. Хэрэглэгчдийн энэхүү хэрэгцээнд тулгуурлан амттай шимттэй үхрийн махны Mon Beef брэнд үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. Орчин үед дэлхийн ихэнх улс орнууд хүнснийхээ хэрэгцээг хангах шаардлагаар эрчимжсэн мал аж ахуйг хөгжүүлж байгаа бол манай орны хувьд нүүдлийн өв соёл буюу бэлчээрийн мал аж ахуйг хадгалан амьдарч байна. Бэлчээрийн болон эрчимжсэн мал аж ахуй нь аль аль нь давуу болон сул талтай. Бид энэ хоёрын давуу талууд дээр түшиглэн олон олон судалгаа, туршилт, сайжруулалт хийсний үндсэн дээр Mon Beef брендийг гаргаж авсан. Монгол мах бол дэлхийн хамгийн амттай. Нэн ялангуяа хонь үхрийн мах. Учир нь байгалийн шимт ургамлуудыг өөртөө шингээсэн учраас амттайд тооцогддог. Яг малчны хотноос тухайн сум орон нутгийн мал эмнэлгийн хяналтанд ор үзлэг шинжилгээнд хамруулад мал эмнэлгийн гэрчилгээг үндэслэн ферм дээрээ үхрээ хүлээж авдаг учраас гарал үүсэл тодорхой гэдэг маань баталгаажиж байгаа. Үхэр гэдэг бол өөрөө био үйлдвэрлэгч амьтан. За, түүний гүзээндний орчныг тэнцвэртэй байлгаж мах үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, тэр махны чанарыг нэмэгдүүлэх энэ асуудал дээр бол тэжээлийн бааз, тэр дундаа бүдүүн тэжээл. За, дээрэс нь дарш хүч тэжээлийн асуудал бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр өнөөдөр энэ тус аж ахуйн хувьд бол шинжлэх ухааны үндэслэлтэйгээр тэжээлгийг явуулаж, за тухайн үхрийнхээ өсөлтийн эрчим, хоногийн нэмэгдэлжинтэй уялдуулан тэжээлийн жорыг шинэчлэн өөрчлөлтийг оруулаж ингэж явж байгаагаараа өнөөдөр энэ мал аж ахуйн салбарыг эрчимжүүлж өгж байгаа ийм давуу талыг бүрдүүлж байгаа юм аа. За, нийт одоо фермд одоо ирсэн одоо үхэр сүргийг бол малын эмчийн нийт 17 төрлийн одоо үзлэг шинжилгээнд хамруулж тухайн малыг фермдээ хүлээн авдаг байгаа. Ажиглалтанд 14 хоносон одоо эрүүл чиркс одоо Монгол үхрийг бол одоо тэжээлийн мэргэжилтэн 100 хоногийн турш малын эмчийн хяналтанд орж тэжээж одоо манайх одоо махаа бэлтгэдэг байгаа. Бүх тэжээлүүд маань лабораторийн шинжилгээгээр баталгаажсан эрүүл гэсэн тодорхой тэжээлээр тэжээдэг болохоор манай бас үхрийн мах одоо эрүүл байх гол үндсэн суурь нь болж байгаа юм. Бид шимтэй, зөөлөн, шүүслэг үхрийн махыг хэрэглэгчдийн хэрэгцээнд тохируулан хүргэхээр зорин ажиллаж байгаа бөгөөд хамгийн зөөлөн, шүүслэг дөрвөн төрлийн стейк, төрөл бүрийн хэрэгцээнд зориулан ангилсан махнууд, нойтон мах, хагас боловсруулсан бүтээгдэхүүн болон дайвар бүтээгдэхүүн зэрэг үхрийн махан бүх төрлийн бүтээгдэхүүнийг бэлтгэн хүргэхээр ажиллаж байна. うちのなごみレストランは Нагоми ресторан дээр одоогоор Mon Beef брендийн Ribeye болон T-bone гэсэн хоёр төрлийн стейк менюгээр үйлчилж байна. Бид Mon Beef брендийн үхрийн махыг сонгосон нь хоёр шалтгаантай. Нэгдүгээрт, Mon Beef брендийн мах нь эрүүл ахуйн чанарын шаардлага хангасан мах учраас баталгаатай байдаг. Хоёрдугаарт, шүүслэг, зөөлөн болохоор тогоочийн хувьд зочинд зориулсан хүссэн шаралтаар шарах боломжтой. Ийм учраас Mon Beef брендийг сонгож ажилладаг билээ. Mon Beef-ийн мах бол ISO 9001 HACCP болон эрүүл ахуйн шаардлага хангасан тийм гэрчилгээтэй учраас энэ махыг шүүрхийгээ нэгтгэхэд ямар ч асуудалгүй байгаа. Шимтэй, зөөлөн, шүүслэг үхрийн махыг хэрэглэгч таны гарт хүргэж эхэллээ. Онлайн захиалгыг Mon Beef цэг мн, Mon Beef social хуудас, Tok Tok application. Гарал үүсэл нь тодорхой. Эрүүл, чанартай үхрийн махыг өөрт ойр сүлжээ дэлгүүрүүдээс худалдан аваарай. Mon Beef. За, Mon Beef-ийн бүтээгдэхүүнийг би сүүлийн үед маш их хэрэглэх дуртай болоод байгаа. Учир нь нөгөө нэг бэлэн одоо ашиглахад амархан зорсон мах, гуляшны мах, татсан мах зэрэг байдаг. Тэгээд тэрнээс гадна нөгөө эрүүл ахуйн шаардлага хангасан. За, тэгээд гарал үүсэл нь тодорхой бүтээгдэхүүн учраас аягүй надад таалагддаг байгаа. Mon Beef брэнд нь эрчимжсэн мал аж ахуйн салбарт шинэ инновац нэвтрүүлж малын ашиг шим, түүнээс гарах үр өгөөжийг нэмэгдүүлэн хэрэглэгч нарт эрүүл чанартай гарал үүсэл тодорхой мах махан бүтээгдэхүүнийг түргэн шурхан хүргэхээр зорин ажиллаж байна. Түүнчлэн тогтвортой хөгжлийн бодлогын хүрээнд малчдын хөдөлмөрийг хөнгөвчилж, сум орон нутагт ажлын байр бий болгон орлогыг нэмэгдүүлэхийг зорин ажиллаж байна. Гарал үүсэл тодорхой, баталгаатай, эрүүл ахуйн шаардлага хангасан эрүүл хүнс Mon Beef.